Сарлагын хөөвөр бэлтгэх технологи. Сарлагыг Төв Азийн өндөрлөгт оршдог Афганистан, Бутан, Монгол, Орос, Хятад, Энэтхэг, Киргиз, Тажик, Балав зэрэг орнуудын уулархаг нутгуудад голлон үржүүлдэг. Дэлхийд 14 сая орчим сарлаг байдаг. Сарлагын тоогоороо бүгд найрамдах Хятад ард улс тэргүүлж, удаах байрыг Монгол улс эзэлж байна. Сарлаг нь манай орны уулархаг ойд хээрийн бүс нутагт 13 аймаг 132 суманд тархсан байна. Сарлагын хөврийн бүрэлдэхүүн. Сарлагын үсэн бүрхүүлийг бүтцээр нь ноолуур, хялгас, сор ус, завсрын ус гэсэн 3 бүлэгт хувааж үзнэ. Одоо 10 гаруй жил сарлагын түүхийг бэлтгэж байна. За өмнө нь бол сарлагын хөвөр бэлтгэж авдаг байхдаа бол одоо маш олон одоо бэлтгэн нийлүүлэгч одоо хэн чамаагүй түүхийдийн бэлтгэгчлээс авдаг байсан бол сүүлийн 6 жилийн турш бол бид нар бол тусгаалan одоо орон нутагта тэр тусгай малчтын бүлэг хоршоо байгуулалт зохион байгуулалтанд орсон хоршоо байгуулагдаж авч ирсэн одоо эргэж одоо малчтын одоо дэмжсэн тийм одоо хоршоодыг дэмжиж түүхийдээ бэлтгэж авч байна. Энэ дөр чанараар илүү одоо чанарын одоо бэлтгэлийн систем илүү ажиглаж байгаа болохоор цааш энийг өргөжүүлэх их сонирхолтой байна. Яагаад ингэж байгаа юм бэ гэвэл урдын түүхийдийг бид нар аваад магадгүй бидний ярьдгаар бол ченжүүд юм гэдэг ярьдаг гэсэн бол одоо бол бид нар бол хоршоод буюу малчтаас гарч ирсэн түүхийдийг одоо ямар нэгэн гар дамжуулахгүйгээр аавна гэдэг бол үйлдвэрт гардаг бодит зардлуудыг бол багасгах бодит одоо тийм одоо чанарын одоо илүү давмгай байдал ажиглаж байгаа болохоор цаашлаад малчтын гар дээрээс тэр тусан хоршоогоор дамжуулагдсан түүхийдийг авах маш их сонирхолтой байна. Сарлаг самнах технологи ажиллагаа. Бие махбодын физиологийн үйл ажиллагаа гадаад орчны нөлөөллөөр сарлагын үсэн бүрхүүлийн зөөлөн ноолуур үс хөөрдөг. Эхлээд хамгийн нарийн ноолуур хөөрнө. Иймд зөөлөн ноолуур үс хөөрч эхлэх нийт их биеийг хамрах байдлыг малчин гэрхаажиглах хэрэгтэй. Хөөрөд удвал самнах хугацаа хэтэрч ноолуур гадны механик үйлчилгээгээр гээгдэж малчны жилийн хөдөлмөрийн үр ашиг буурахад хүрнэ. Сарлагын их биеийн үс ноолуур улирлын чанартай савг сүүл үсний хялгас аажмаар гуйжиж шинжлэгддэг. Энэ нь халуун хүйтний улиралд биеийн дулааны тэнцвэрийг бий болгоно. Ногт уяа, бэхэлгээний шон, зориулалтын сам, сарлагын ноолуурын самыг 1.5-аас 2 мм-ийн голч бүхий хагас ганта төмөр утсаар шүд хоорондын зайг 3 мм-ээр тооцож 16-аас 18 шүдтэй цэвэр дааван уут буюу майланган шуудаа шошго бэлтгэсэн байвал зохино. Сарлагыг хаац дэвсгэргүй газар гадаа самнахад ноолуур үлэмж ихээр хийсч өргөдхийн дээр бууз шороотой холилдож эцэстээ үн буурахад хүргэдэг. Сарлагын хөөвөр самнах аюулгүй ажиллагаа. Самнаж буй хүн бух, шар, үнэн түншүүлэх, тэрүүлэх зэргээр гэмтэл авах тохиолдол гардаг. Иймд том малыг самнахын өмнө ногтлон хашаа сарвчны нөмөр газрын шонд бэхлэн урд хойд хөлийг туршиж аюулгүй ажиллагааг хангана. Боолтрог шүдлэнг дэвсгэр дээр унгаж урд хоёр хөлийг хойд хөлтөө хүлж бэхлэн. Самналтын үед ноолуур салхинд хийсч хорогддог тул аль болохоор салхи нөөлөг багтаа газар самнах нь зүйтэй. Самн гарын дэвтэй байх нь чухал. Самнах арга ажиллагаа. Сарлагын хүзүү, дал, бөөр, гуй, хэвлий гэсэн дараалаар хөврийг самнаж авна. Бүдүүн сарлагын их биеийн сор ус харьцангуй эрт хөөрдөг тул самндах ноолуурын 50-аас 60% нь хялгас самнагддаг. Иймд самн дээрээс хялгасыг нь түүж хялгас агуулмжийг 30 хүртэл хөв бууруулбал ноолуур 1-р зэрэг тэнцэж илүү үн хүрэх магадлалтай. Сарлагын хөврийг өнгө чанараар ангилан бэлтгэх. Сарлагыг зүс насны байдлаар нь сонгож самнуул хөврийг өнгө чанараар ангилахад их тустай болно. Энэ үзүүлэлтүүд дээр суурлан сарлагын зүс насаар ялгаж хөврийг өнгө чанараар ангилан бэлтгэх аргачлалыг боловсрууллаа.
Сарлагын зүсээр ялгаж хөөврийг өнгөөр ангилан бэлтгэх аргачлал. 1-р өнгө бүрт цайвар цагаан зүстэй. Ширхэг нь цагаан шаргал өнгөтэй. 2-р өнгө хөх зүстэй. Ширхэг нь цайвар хөх саарал өнгөтэй. 3-р өнгө бор тарлан. Ширхэг нь жигд бор өнгөтэй. 4-р өнгө хар тарлан халтар зүстэй. Ширхэгт нь хүрэн, бараан хүрэн, хар хүрэн. Сарлагыг насаар ялгаж хөөврийг чанараар ангилан бэлтгэх аргачлал. 1 нас, дээд зэрэг. Хялгасны хэмжээ 30% хүртэл. Дундаж урт 37.2 мм, дундаж голч 18.4 микрон. Нарийн, жигд, атра ихтэй, уян зөөлөн, өд хорхойд идэгдээгүй байна. 2 нас. 1-р зэрэг. Хялгасны хэмжээ 30% хүртэл. Дундаж урт 35.2 мм, дундаж голч 1841-ээс 20.5 микрон. Нарийн, жигд, атра ихтэй, уян зөөлөн, өд хорхойд идэгдээгүй байна. 3 нас. 2-р зэрэг. Хялгасны хэмжээ 40%-аас дээш. Дундаж урт 32.6 мм, дундаж голч 251-ээс 23.6 микрон. Нарийн, жигд, атра ихтэй, уян зөөлөн, өд хорхойд идэгдээгүй байна. За өнөөдөр Жинс бүрэн компани маань сарлагын түүх үйдийг Өсгөлэн аймгийн 4 сумаас хамааруулж одоо нийтдээ 8 тонн сарлагын хөвөр нийлүүлж байна. За энэ сарлагын хөврийг бол бид нар анх нийлүүлэхээс бас өмнө нь бол бид нар 3 сард бол бас тусгаалan одоо 3 сумынхаа малчтыг тэр дундаа малчтын оршуудыг өөрийнхөө одоо боловсруулдаг үйлдвэр байж өгөөчм компани дээр бэлтгэн нийлүүлэхийнхаа 8 тонн сарлагын хөврөө авчирсан одоо өнөөдөр бол ирээд хүлээлгэж өгөх гэж байна. За өгөөчм компани Жинс мөр хоёр нь хамтарч ажиллаад 7-8 жил болж байгаа. Бид нэр анх эхлэн түүхийдээ бол дурын хүмүүсээс хүлээн авдаг байсан. Бид манай хоёр компани нийлээд одоо энэ малчтаас яг хорсоодоор дамжуулаад түүхийдээ хүлээн авснаар түүхийдээ маань чанар галц асар их өөрчлөлт гарч чанарын өсөх ялгаа гарсан. Тэгээ энэ нь бас үйлдвэрийн үйл ажиллагаа зардал зүйл маш их хэмнэгдэж эхэлж байгаа. Малчит хорсоод үйлдвэрлэгч маань ингээд хамтарч ажилласнараа энэ илүү үр дүнтэй энэ бэлтгэлийн зөв систем юм байна энэ маань.